Сайн байцгаана уу? Night Supply Solutions компани төмөжин байна. Тэгэхээр өнөөдөр та бүхэндээ гад төлөвтэй тооцох блокны зав болох Оросын холбооны улсын Proflex брэндийн Profix зөв танилцуулж байгаадаа баяртай байна. Бидний хувьд энэхүү цавыг бодит байдал дээр тест хийж үзүүлэхээр энэхүү хавтангуудыг одоо дээр нь концентрат дугаарыг одоо нааж үзүүлэхээр болон тоосхийг блоктой хамт бэлдсэн байдалтай байна. Тэгэхээр үйлдвэрлэлийн зарт дээр уг дугаарыг цав нь 12-аас 15 мм-ийн диаметр бүхий гарцсан нийт 100 м хүртэл хөртэй бөгөөд 850 мг хэмжээтэй юм байна. Гарс. Тэгэхээр бүгдээрээ туршилтаа орцгоо. Тэгэхээр энэ хүү цаавыг хэрэглэхээс өмнө тухайн одоо наах гэж буу гадруу шороноос тол шороноос зайлшгүй салгах бөгөөд хүчтэй шингээгч материал болон шэрэж дэгтэй материал зүйл бетон болоод хэрсэн бетон дээр камераар уучлан хадаа шаардлагатай юм байна. Мөн бодохтой хуудаг хүч гадаргуутай материал байв хамт хуудаж болзошгүй байдаг тул та бүхэн анхаараарай. Тэгэхээр бидний сайн мэдих дулаалгад ашиглагддаг хөөстрийн нахад одоо хялбархан ашиглах боломжтой тестийг одоо хийсэн байдлаар байна. Одоо 15 минутын дараа энэхүү одоо хөөстрийг мань хатна. Тэгэхээр шалгаж үзье. Бидний хувьд мөн одоо блокийг одоо хооронд нь нааж тест хийхээр одоо бэлтгэсэн байдлаар байна. Ерөнхийдөө цавны мань гадаргуу хатах хугацаа нь 15-20 минут бүрэн маш ихтэй одоо тобохон блок тоос гэхдгийг одоо материалыг бол 60 хүртэлх минутын хугацаанд буюу нийт 1 цагийн дараа бүрэн хатдаг. Өдрийн дараа тааж болно. Тэгэхээр мөн хамгийн гол давуу тал болох үн маш хямд аргаар үр дүнтэй одоо энэ концентрийн байна. Наач одоо тааж боломжтой гордоо хугацаанд тоос хийж давуу тал. Энэхүү хуулийг барилгын фасад цутгсан болон тоосх блокын үржинд шахмал хөөсөн блистерол болон дулаан тусгаарлагч хавтан материалыг наах болон бэхлэх цонх хаалгыг сөөрлүүлэх явцад тогтны тавцан надуу тавцан болон бусад элементүүдийг сөөрлөн. За мөн холестерол болон холюрин танаар гэсэн хоёр чимэглэлийг сөөрлөх керамик хавтан ба битүмэн материалыг холбох тамин чичиргээг багасгах дуу чимээ цусгаарлах дөрөвсөөр одоо материалтыг шүршиг төрлөөр ашиглах боломжтой. Ерөнхийдөө одоо зөвхөн одоо тооцоо блок бэлтгүүгээр маш олон төрлийн байдлаар ашиглах боломжтой юм одоо цав байх нь. За бид бүхний харж байгаачлаа энэхүү хөөсөнцрийн одоо туршилтын хүрээнд гадаргуу дээр одоо хэрхэн одоо наалтсан байгааг та бүхэн харж байна. Одоо та бүхэндээ салгаж үзүүлье. Үнэхээр гарахгүй байна. Ингэж надад ийм байна. За, энэ ч бас наарсан байна. Метал хатан дээр таавал ингэж наалдаж байна. За, энэ ч тань дээр одоо. Аа, энэ дээр. Энд дээр. Бай, за бүр ингэж наа. Шоо. Айн наас мэт. Тэрвэл. Концентрик наасан тест маань одоо ийм үтгэлтэй баг та бүхэндээ харъхаж байна. Тэгэхээр хамгийн гол давуу тал бол хямд өртгөөр ойролцоогоор одоо 4-5 мянган төгрөгөөр л 1 м талбайг одоо ингээд наачих боломжтой байгаа та харж байна. Тэр хөөсийг бидний сайн мэдих шрупээр тогтоох эсвэл одоо цементээр одоо
тогтоох гэх мэт одоо бидний мэддэг аргаар тогтоосон тохиолдолд ихээх нь одоо хөдөлмөр цаг хугацаа одоо тэгээд тусгай хоног төхөөрөмжүүд одоо болон төлбөрийг одоо төлөх шаардлагатай болно гэдэгт та бүхэн санал нийлэн болж байна. За одоо бүгдээрээ дараагийн тестэд локийг хэрхэн наалтсан байгаа тестийг та бүхэнд харуулах гэж байна. Одоо бидний уламжлалт арга болох цементээр наасан тохиолдолд одоо дуурмыг хатлан одоо маргааш хүртэл хүлээх. Тэгэхээр одоо тэрхүү цементийг дуурах тэгээд зөөвөрлөх гих мэтлээ ихээхэн цаг хугацаа одоо бас тодорхой хэмжээний мэрэгжлийн хүний одоо цэцэмж зэрэг асуудлууд шаардлагатай байдаг. Тэгэхээр энэхүү асуудлуудыг бүрэн тогтоорын шийдсэн энэхүү тооцоолтын цаагны үр дүн тестийг та бүхэн өөрсдийн тэр харж байна. Бидний хийсэн видео маань энэ хүрээд өндөрлөж байна. За тэгээд тестийн үр дүн та бидний харж байгаачлаа. Одоо маш өндөр үр дүн өгүүлж чадлаа хэмээн дүгэн чинь. За тэгээд мэдээж сэтгэл ханамж бол мэдээж хэрэг 100% та бүхэн www.sicknightsegment одоо сайтар орж онлайнаар дахиад хөргүүлэн авах боломжтой мөн 81 5288 81 5289 тус дугаарууд руу залган одоо дэлгэрэнгүй мэдээлэл яваарай. Тэгэхээр та бүхэндээ баярлалаа.